Зорин минь төргий. За. Өнөөдөр гайхалтай өдөр байлаа. Тэгээд өнөөдөр ганцаарчлсан метр хит хитэн өндөгөөд тэгээд үр дүнгуудээ сонсоод хүмүүс үр дүнгууд сонсоод амар гоё сэтгэл хөдлөөд тэгээд бусдын амьдралд гоё гэрэл гэгээ нэмж байгаа талархсан. Тэгээд яг миний явж байгаа мөн чанар руу явж байгаа тэр зорилго руу явж байж чадчих байгаад амар урамссан. Тэгээд ойлгол юу н бүх зүйл амархан юм байна. Бид өөрсдөө л бодлороо бүх зүйлийг хэцүү болгочдөг. Өөрийнхөө бодсон бодолтой итгээд өөрийгөө их зовоод юм байна гэдгийг анзаарсан. Тэгээд өнөөдөр нэг ганцаарчлсан ментор гэж яхад гэр бүлийн харилцаа нь үнэхээр гоё боллоо. Эхлээд бол нөхөртөө 8-аас 10 жил амьдарч явах хугацаанд нөхөртөө ерөөсөө ярилцдаггүй байсан, ойлгохдогчгүй байсан. Тийм харилцаа маань үнэхээр шал өөр болсон. Намаа бүр дэмждэг болсон. Урд нь гарахад уурлаад идэг гэсэн. Гэрээс гараад ингээл ажил хэрэг хөөцлөлөөгөө гарахаар уурлаад идэг байсан бол одоо харин гэрийн ажлыг чи минь гараад тэр дуртай юмдаа яваад ир гэдэг болсон гэдэг тийм сэтгэл сонсоод нэрээ яг бид ингээ харилцаанд ороход ямар тухайн хүнийхээ хэлээр яриаггүй болохоор л бид нэр өөрсдөө алдаад идэг байгаа байхгүй. Яг өөрийнхөө хэлээр л өөрийнхөө үзэж байгаа энэ үзэл бодлороо дайраад идэг. Өөрийгөө ойлгуулах гэж хичээгээд идэг. Би ийм хүн байна. Ийм зоригтой намайг ойлгооч гэд өөрийнхөө хэлээр яриад идэг мөртлөө тэр ойлгуулах байгаа хүнийхээ хэлээр ерөөсөө ярьдаггүй. Тэр хүнд ямар үгээр нөлөөлж болох юм? Эсвэл тэр хүнд яаж хэлвэл ойлгох юм? Энэ хүний давуу тал нь юу юм? Сул тал нь юу юм гэдгийг. Тэгээд энэ талаар би диск тест гэдэг түрүүний лайв дээр хальт ирсэн. Тэр дээр тэрийг өгөхөд өөрийнхөө давуу тал зарим хүмүүс амар чалчаа байдаг те наа чиг ингээл ярих дуртай. Яриа нь ерөөсө дуустдаггүй. Ерөөсө ингээл ярьж байхдаа л улам л гоё ингээл хөглөгдөөл ерөөсө ядардаггүй байхгүй. Зарим хүмүүс болохоор ярих дургуун дотгошоогоо юу ч ярихгүй. Тэгээд тэр нь зарим хүмүүст амар хүүтэн ч юм шиг те. Тэгснээ гинт дур дугаа хийснэ гинт ганц хоёр үг хэлэхээр жоохон шөөмжилж ийл. Тэгэл тийм хүмүүс идэг те. Тэгвэл зарим төрлийн хүмүүс амар тушаангу. Алийг тэрийг хийлдэ чи. Энийг хийлдэ чи. Хүүхдтэй харилцаж байгаа харилцааны хүртэл тэрийг хий. Энийг хий гэдэг захиргаацсан тэмүүн гайстай. Тэгвэл бид өөр өөрийн онцлогтой гэдгийг хүлээн зөвшөөрч үлээ харилцаа. Үлээ амар болох юм байна. Болд юм байна. Энэ үр нөлөө нь ингээд гараад ирэхээр бүр гайхалтай байд юм байна. Гэр бүлд ингээд бид нар ингээд нэг нэгнтэйгээ ойлголцохгүй нэг нэгнийхээ хэлээр яриаг болохоор хоёр тишээ ингээд хараад яваад идэг. Энэ угаасаа надтай ярилцахгүй угаасаа энэ ойлголцохгүй би минь гараад нааг ойлгохгүй шүү дээ гэд хоёр тишээ харчаад идэг. Гэтэл гэр бүлийг гэдэг зүйлийг чинь зорилго нь уул нэг зүйл байгаа байхгүй юу? Хамтдаа тэр санхүүгийн эрх чөлөөж байна уу? Гэр бүлийн харилцааны тэр хайр нэг нэг хүндэлсэн хүндлэл байна уу? Бүх зүйл чинь нэг зорилгын төлөө үр хүүхдүүдийг ингээд цаана сайн сайхан хүн болох байна уу? Нэг зорилготой. Гэхдээ хоёр тишээ харцсан. Заримдаа ингээд санхүүн тусдаа нэгнээс санхүүг нь нууцсан ч юм уу тий. Эсвэл ингээд яг юу их гэдэг яваад байгаа нь тодорхойгүй. Одоо эхнэр нь гой мөрөөдөлтөй нэг зорилгын төлөө яваад идэг. Нөхөр нь бас нэг зорилгын төлөө яваад идэг. Тэгсэн чинь яг үнэндээ хоёулаа зорилгоо нэг болгоод санхүүгийн зорилго болоод амьдралынхаа зорилгыг ярилцаад би нэг юм мөрөөдөлтөй чи ямар мөрөөдөлтөй хоёулаа эхлээд энэ мөрөөдлийнхөө төлөө дундаасаа энэ мөрөөдлийнхөө төлөө зүтгээд үзэх үү гэд явхаар илүү хүчтэй илүү нэг нэгнээ ойлгосон харилцаа руу шилжих юм байна л да. Тэгэхээр ингээд энэ лайваар яг юу өрх хийсэж байгаа юм бэ гэвэл гэр бүлийн харилцаач тэр санхүүч тэр бүх зүйл бусад хүмүүстэй харилцах ажлын газрын хүмүүстэй харилцах харилцаач тэр тухайн хүнийхээ онцлогийг ойлгочвол их амархан уулна амархан. Зүгээр бид маш хэцүү болгочдөг зүйл нь сөргөөр бодоод тэр хүнийг яг ачиг байх хэрэгтэй гэж бодчихдог байгаа байхгүй. Жишээ нь би ийм яриа болохоор надтай харилцаж байгаа хүн яриа биш дугаа хүн байвал хүүтэн санагдаад энэ хүн их өмхий санаатай дотгошоо хүн юм аа ойлголцдог хэцүү юм гэл тэгээд идэгтэй. Гэтэл яг үнэндээ хүн болгоно ачиг ингэж нээлттэй харилцдаг ярилцаад амархан байдаггүй. Тэгвэл яг тань шиг бас байхгүй тий. Тэгэхээр яг энийг ойлгочвол илүү амархан. Тэгээ гэр бүлийн зорилгоо ихэвчлэн ихэнх эхнэрүүд маань маш олон ярьдаг. Эмэгтэй хүмүүс маш их ярьдаг тий. Тэгэхээр эхнэр нөхрөө сонсох чадваргүй байдаг. Яг нөхрөө юу хүсэж мөрөөдөж байгааг сонсох боломжгүй. Яг өөрийнхөө яриад байгаа зүйлээ л яриад байдаг. Өөрийнхөө л зориг мөрөөдлөө яриад өөрөө л ингээл эмэгтэй хүн тэгээл байдаг. Харин нөхөр нь дотроо юу бодоод юу үсээд яваад байгаа гэдгийг боддгоо. Тэгээд өөрлөгөө яг өнгийгэд хараад
би нэрээ нөхөртөө ингэж хандаад байсан юм байна. Би нөхөртөө үжил бодлоо тулгаад байсан юм байна. Би нөхөртөөгөө ойлголцох гэж хичээгээгүй юм байна. Нөхөр маань яг юу хүсэж мөрөөддөг, нөхрийнхөө хүсэл мөрөөдлийг мэддэг эмэгтэй тун цөөхөн ирнэ. Нөхрөө яг сонсъё гэж хичээдэггүй. Тийм байдаг байх нэ. Тэгэхээр та нөхрийнхөө хүсэл мөрөөдлийг мэддэггүй. Зорилт нь юу гэдгийг санхүүгийн хувьд та хоёр ямар зорилготой явдгийг энэ бүхэн чинь нэг болж иж ингэж цаашаа илүү хүчтэйгээр явна. Таны зорилгыг дэмцэнгүү эсвэл нөхөр маань намайг дэмждэггүй гэдэг та яг нөхөртөө ойлгуулж чадсан уу зорилгоо? Би яг ийм зорилготой ингэснээр манай гэр бүлд ийм давуу тал үүснэ. Ингэснээр миний үр хөвгөдөд ийм зүйлийг үүсгэн гэж хэлсэн үү? Эсвэл та чи намайг гарахгүй байна. Эсвэл би ийм зорилго мөрөөдөлтэй хатсан чи намайг эсэргүүцээд байна. Заримдаа бүр нөхрөө өрсөлдөгч болох цаарна. Энэ миний зорилго мөрөөдөлт ингээд саад болоод байна. Намайг ингээд хорж цагддаг хүн байна. Энэ бол эмэгтэйчүүдийн бодлын алтай байна л да. Гэтэл яг үнэндээ зорилго түрүүний манай шавийн жишээ шиг ментор авсан шавийн жишээ шиг нөхөр нь урд нь бол гарахт нь уурлаад байдаг гэсэн бол одоо тэггүй харин ч би ингээд эхнэрийнхээ боловсролтод хөрөнгө оруулъя, энэ сэтгэлгээнд хөрөнгө оруулъя гэдэг мөнгө өгөөд ингээд гаргах жишээтэй тий. Тэгээд эндээс юу яаж байгаа юм гэхээр та яг ойлгуулж чадсан юм уу? Ойлголцож чадсан юм уу гэдэг асуултыг бас өөрөөсөө асуугаарай тий. Бид нар ингээд эмэгтэй хүмүүс нэг даваа тал нь гоё нөхөртэй ирэхлээл бүх зүйлийг болгочих гол тийм хандлага байдаг шүү дээ тий. Гэтэл нөхөртөө яг өөрийнхөө доторх зүйлийг яг уудлах боломжийг нь олгож байгаа юм уу? Тэр хүн чинь яг юу бодод төсөөлж хаашаа явах гэж байгааг мэдчихэж байгаа юм уу? Тэгэхээр зорилгоо нэг болгоё. Уул нь зорилгоо нэг болгоод нэг зорилгоо нэг бүхэл олгочвол илүү амархан. Одоо санхүүгийн эрхчлэн төрөх байгаа зорилгын хувьд гэр бүлийнхаа зорилгыг ийм хэдэн сая төгрөгийн тийм зорилго тавьчих. Эндээ хүрээ. Тэгэхэд бол би ийм төгрөгийн орлого олъё. Чи ийм төгрөгийн орлого ол. Хоёлаа энд хүрээ гэдэг зорилго тавьчихвал амар тий. Тийшээ аялье гэд одоо Турк руу аялье ч юм уу одоо хил нээлттэй байгаа газар руу аялье гэдэг ч юм уу тийм зорилго тавьчвал тэгээ тэр аяллаа зорилго чи юу юм гэдэг дээр бас хоорондоо ярилцаад ойлголцоод тэгвэл ярилцдаг болохын тулд хамгийн түрүүнд ярихаасаа илүү их сонсох байгаа хгүй яг тэр хүн юу хүсэж байгаа юм яг яах гээд байгаа юм гэдгийг тэгэхээр өнөөдрийн талаар ойлгочвол амархан дөрвөн төрлийн тайпын хүмүүс хорвоо ертөнцийн дээр байна тэгвэл яг тэр хүмүүс та яг аль нь зарим хүмүүс маш гоё гэрээ цэвэрлэх дуртай эмэгтэйчүүд байдаг те хувцсыг ингэж живхийдл хүчдэг манай ихч тийм маш гоё ингэж гэрээ гоё цэвэрхэн байлгадаг нөхрөө гоё халамжилдаг дээрэс нь ингэж гэрт нь очихоор бүр гоё дандаа дайлж цайлдаг тэгэл бүр нэг цаанаасаа л нөгөө нэг дархан бэргэж байдаг штэ те нэг гоё хүлэн шүрцэн даруухан цэвэрч юмтгэд ийм монгол эмэгтэй байдаг тэгвэл зарим эмэгтэйчүүд тийм биш штэ зарим эмэгтэйчүүд тэгж аяг цэвэрлэх, аяг угаах, гэр цэвэрлэх гэхээс илүү ийм бизнес тал руугаа эсвэл өөрийгөө хөгжүүлэх тал руугаа бусдаа ярилцах тал руугаа илүү даваа талтай байдаг тий. Тэгвэл яг өөрийнхөө даваа тал дээр ажиллая. Сул тал дээр бол дараа нь ажиллаж болно. Тэрнээс гадна сул талаа хүртэл бизнес болгож болно тий. Жишээ нь миний нөгөө цүнхний брэнд гэж яриад байгаа дэр би маш эмх цэгцгүй замбрааг байхгүй. Тэгэхээр цүнхэн дэх юмнууд ингээ холилчдаг, дотор ингээ будаг ингээ холилчдаг байхгүй. Тэгэхээр тэрийгэ шийдэл болгосон зүйл нь угаасаа энэ бүх бизнес нь асуудлаас гарч байгаа сте. Тэрнийг эмх цэгцэнд оруулчих юм таслахаатай болгочих, ус нэвтэрдэггүй болгочих гэдэг шийдлийг гаргаж ирсэн байхгүй. Тэгээ төлхөөрөө олдгоо. Төлхөр ингээл том цонхон дотор ингээ ёроолд нь олдохгүй байлаа гэж бодоод төлхөрийн нэмэгцэцтэй болгочихъя гэдэг тийм зүйл санаачлаа. Тэгээд эмгээ хайчдаг эмэгтэйчүүдэд гээд гих мэтчлэнгээр ингээ бэрхшээл дээр тулгуурлаад бас бид нар сул тал дээр бол бизнес босгож иж болно, даваа талаа болгож болно. Жишээ нь үрэлгэн хүн байлаа гэхэд санхүүгээ эмэгцэцтэй болгоод санхүүгийн сургалт хүртэл зааж болдог шүү дээ, тий. Тэгээ яг энэ шиг та нөхрийнхөө сул талыг ч мэдэж болно, даваа талыг ч мэдэж болно. Тэгэхээр нөхөртөөгөө ямар үгээр харилцах юм, нөхөр угаасаа ийм сэтгэл зүйн онцлогтой юм байна, ийм тайптай юм байна. Тэгэхээр би ингэж хариулт ойлгох юм байна те. Илүү ийм боддоор сэтгэдэг логикоор эрэгтэй хүн ингээд илүү бодд яг гарт баригдах зүйл илүү итгэдэг бол эмэгтэй хүмүүс бид төсөөлөн бодох хийс үртийн сэтгэл хөдлөл өндөртэй зүйлд илүү итгэх магадлал өндөр гэдэг яг их мэдрэмжтэй байдаг учраас. За тэгвэл та логик талтай ажиллаж байгаа хүнтэй ямар харилцаагаар яг бодит зүйлийг төсөл төлөвлөгөө ингээ гаргасан тий. Одоо яг ийм зүйл төрнө. Ингмээр миний зорилгыг ийм гэдгийг бичээд ингээд яг ингээд энгийн ойлгомжтойгоор тайлбарлаж үлээ ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр та хин нэг ойлгохгүй байгаа бол тэр хүнд асуудал байгаа юм биш. Та зөвхөн тэр хүний ойлгох хэлээр нь яриаг байгаа шүү. Тэгэхээр энэ тал дээр ажиллаад үзээрэй.
Тэгэд хүн нэг ойлгох гэвэл тэр хүн танд ярьж байхдаа ихэнх мэдээлэл өгсөн байдаг. Юунд дуртай гэдгийг, юунд ямар зүйлийг давуу талтай, сул талтай бүгдийг илэрхийлсэн байгаа шүү дээ. Харин дуугаа хүмүүс гэдэг те ер нь амнаас нь үг унахтай хэцүү тийм хүмүүсийн үед бид хэд өөртөө л эхлээд ойлгох гэж хичээхгүй бол тэр хүнийг ярихыг хүлээх юм бол энэ гэр бүлийн харилцаа маш удаан үргэлжлэхгүй ч хийж магадaltaй тий. Яг тэгвэл ингэж ярьдаг хүмүүс бол сэтгэлийн эмоцийн сөрөг зүйлүүдэд гаргацдаг бол тийм дотгошоо тийм дугаа хүмүүсийн хувьд сэтгэл дотор нь юу байгаагаа ч хэлж чаддаггүй хэцүү тийм хүмүүс байдаг те. Тэгэхээр тийм хүмүүсийг сэтгэл зүйчдэр очиж бүх зүйлээ гаргах гэдэг. Тэгвэл эхнэр хүн чинь бас хажуугаар нь сэтгэл зүйчийн үүрэг нөхөртөө бол коучийн үүрэг гүйцэтгэж чадхаар байхгүй нөгөө яг үнэндээ ингээд энэ амьдрал чинь эмэгтэй хүний хатуу ухаантай тогтно гэл нэг тийм үг яваал идэв шүү дээ. Яг үнэндээ та нөхрөө чиглүүлэх хүн шүү гэдгийг энэ хүл аюураа хүрхийг хүссэн. Тэгээд ойлгох бол бүх зүйл амархан. Тэр санхүүн ч юм уу, орлого олгон ч юм уу, нөхөртөө харилцаач юм уу, тэр байтугай хүүхдтэйгээ харилцаа хөтлөн дээр гарна. Яг бол бид бүдгийн онцлог шин чанар өөр байдаг. Тэгээд давуу болон сул талын хүлээн зөвшөөрөөд энэ хүн угаасаа л юм дуугаа. Тэгвэл энэ хүн яг юу бодож явдгийг гэдгийг ярилцах. Гэхдээ бид нөхрөө хөвчлэн ярилцах дург болгоцсон байдаг л да. Яг бол маш олон үг ярангуул дунд нь яриагийн таслан нэг юм ярих гэхээр дунд нь өөрийнхөө сэдвийг оруулж ирэл маш олон сэдвээр тасдсан байдаг. Тэгээд тэр хүн чинь дараа нь бидэртээ ярих сонирхолтой болчихж байгаа хгүй. Тэгснээ дараа нөхөр манай нөхөр надтай ярих юм шиг угаасаа бид ярьдаггүй гэдгээд харилцаа нь бүр хөндийрцэн. Тэгээд үүнээс болоод дараа нь 3 дахь сэтгэж хүртэл гарч ирсэн тийм тохиолдлууд байдаг шүү дээ. Тэр нь нэг сонирхолтой судалгаа байдаг нь ихэнх 3 дахь сэтгэж гарч ирсэн амьдралын тэр судалгаа нь ерөөсөө тэр 3 дахь хүнийн царайлаг гоё эмгтээдээ биш харин тэр эрэгтэй хүнийг сонсож чаддаг болол тийм хүн гарч ирдэг. Эхнэрүүд болохоор нөхрөө сонсож чаддгүйгээсээ болоод алдаа гаргад юм л да. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд ойлгохыг хүсвэл эхлээд сонсоод үзье. Дүгнэхээ болчих. Нөхрийгөө ярьж байгааг дүгнэхээ болчих. Урдаас нь зөвлөхөө болчих. Шууд ингэж наа чинь буруу, наа чинь зөв, наад дээр алдах гад штэ гэд тэрийгэ болчих. Тийм бол илүү шийдэлт хүрнэ. Илүү нэг зорилготол хүрнэ гэсэн үг. Тэгэхээр нэг зорилготой нэг гэр бүл санхүүгийн ч байна уу нэг зорилготой болсон багт нэгнээсээ урваад эсвэл ингээд хазаагаадах тийм зүйл байхгүй болчихно. Нэг ойлгоцсон тохиолдолд дэмжээл яваад байна. Урд нь буруугаар ойлгодог байсан зүйлүүдээ ойлгоно. Та тэр хүний хэлээр явж байгаа учраас таны зорилгоч бас ойлгоно. Та тэр хүнийг сонсож байгаа учраас тэр хүний зорилгыг ойлгоно. Тэгэхээр ингээд харилцан ойлголцчулбал бүх зүйл амархан. Тэгээд хамгийн их хүний зовоод үзвэл бол бодол шүү. Энэ нөхөр намайг тэгэх гээд байна. Энэ нөхөр одоо яг ингэ явж байгаа. Эсвэл энэ бүх бодлууд чинь хангалттай нь худлаа байдаг. Тэгээд бусдын талаар сөрөг бодол бодож байгаа тэр бодол болгон чинь худлаа шүү. Тэр бодолтой итгээд яваад байвал бодол чинь мэдрэмж болно. Мэдрэмж болсноороо одоо жишээ нэг сөрөг бодол бодлоо. Энэ хүн намайг хуурч ингэж бодож байхад та яг тэр бодолтой итгэснээр яг хуурж байгаа юм шиг мэдрэмжинд хүрнэ. Тэгээд тэрэндээ итгээд өөрийгөө өрөвдөд эхлэн би одоо хуурж байгаа юм итэж гэдэг ч юм уу. Тэгээд ингээд зүрх дэлсээд ингээ ууралдаг штеп. Тэгээд уурсны дараагаар сэтгэл хөдлөлтөд автаад бүх муухай үгцгээ бүх эмоц эмхт хүмүүс ингээ гаргасныхаа дараа юу лээ? Энэ бодол үнэн байсныг бүр ялгаж чадхаа байсан байгаа хгүй. Гэтэл яг энэ сэтгэл хөдлөлөөс болоод маш олон харилцааны зөрчлүүд, маш олон гэр бүл салт хүртэл үүсэж байгаа штеп. Тэгэхээр ингээд харилцан ойлголцохдоо эхлээд сонсъё, эхлээд ойлгоё гэдэг уриалгыг энэхүү аюураа хүрхийг хичээлээ. Тэгээд нөхрийнхөө даваад болон сул талыг бас сайн ажиглаарай, сонсоорой. Зарим хүмүүс халамжгүй гэдэг гэтэл давуу тал нь зөндөөл идэв штэ. Амьдралын алсаараа амьдралыг авч явах чадварын хувьд шал өөр байдаг. Таныг халамжлаад байгаа хэлийг та ойлгохгүй жолооч нөгөө хайрын 5 хил гэж ном байдаг шиг. Та яг халамжлаад байгаа хайр хэл. Одоо жишээ нь манай хүн гэхэд хоол нь бол хайр, хоол гэдгийг бол хайр гэж ойлгох байхгүй. Тэгэхээр хоол гэж хэлэх юм бол хайрлалаад байна гэж ойлгоно. Тэгвэл зарим нь ингээд сургуулийн дээрээс зарим гарч ирсэн чинь бэлэг авах дуртай. Өөрөө бэлэг авах дуртай. Тэгснэ нөхөртөө бэлэг өгөө л гэдэг. Тэгсэн чинь нөхөр нь тэнд нэг баярлаад байгаа юм байхгүй. Тэгээд нэг сэтгэл хөдлөхгүй. Тэгэхээр та тухайн хүнийг хань ижлэгээ юунд баярлахыг мэдэх хэрэгтэй байхгүй. Таны баярладаг зүйл тэр хүн баярлах албагүй. Та гоё хоолнд дуртай бол та гоё хоол хийж өглөө гэд нөхөр чинь баярлахгүй байлаа гэхэд тэрэнд нэг сэтгэлээр унаадах явдалгүй. Зүгээр л та тэр хүний хэлээр яриаггүй байхгүй. Тэгэхээр та ажиглана, сонсно, мэдэрнэ.
Мэдрэмж гэдэг чинь энэ дээр л гарч ирэх нь шүү дээ, тий. За тэгэхээр өнөөдрийн даваар нэгдсэн гэр бүлийн харилцаанд бас тос болоосай, нөхрийнхөө онцлогийг ойлгоосай, харилцаасай, ойлгочвол уул нь харилцаа амархан дэмжиж явчихна. Түрүүний манай шимнэрийн жишээ шиг нөхөр нь дэмжиж гаргахгүй гэж ууралдаг гэсэн гараад хайрнууд гэрийнхаа асуудлыг шийдэе гэж ярьсан шиг дараа нь урд нь ингэж шаардаад надаа мөнгө өгөөч хараа энэ хэцүү байна гэж яхад заавал нэхүүлж өгдөг байсан хүн буцаагаад өөрөө санаачлахаараа уул нь бид эмэгтэй хүмүүс бид нар өөрсдөө нөхрөө ойлгочих юм бол нөхрөө чинь бидрийг дэмжиж ууралж гоншгонш надад тэрийг аваад би ингэж гомдлохоор бол нэрхтэн өмхөх хүсэхгүй байхгүй. Хүсэн ч гэсэн нэг өрөө төлж байгаа юм шиг өгнө. Одоо жишээ нь надад тийм палаж байхгүй, надад ийм байхгүй гэл ингэж яах хооронд тэр хүнд дотоо мэд би энэ хүнийг дутаагаад байгаа юм байна гэдэг тийм сөрөг мэдрэмжээр таньдмаа өрөө төлж байгаа юм шиг өгнө. Харин та өгөх сэдлийн төрүүлж чадгаар тийм нэмэгтэй байх юм бол тэр хүнийг ойлгодог, хайрлаад та тэр хүнд өгөөд яг хүндлэлийн нэ нөө өөрийнх нь хэлээр яриад ирэхээр чинь тэр хүн танд өөрөө сайн дураар өгөхийг хүсэн шүү дээ. Юу өгмөр байгаа, юу тогтоо байна гэж өөрөө асуудал нь тийм хүн байх хэрэгтэй байгаа байхгүй. Тэр ихэнх гаргадаг алдаа нь гомдлож уурлаж авах эсвэл ингээд уураараа айлгадаг эсвэл салж явна ч юм уу тийм айдас үсгэж тэр нэг зовиртой тэгээд нэг юм өгнө тэгээд дараа нь тэр нь тэгж авсан хүндээж үнцэнэггүй дараа нь нөгөө өгсөн хүнчтэй дараа нь юм авч өгөх сэдэлгүй болчдөг. Тэгээд магадгүй нөхөртөө бэлэг авч өгдөггүй гэл бодож идэг хүмүүс байж магадгүй тийм маа нөхөр штэ нөхөлтөө төмс над бэлэг авч өгдөггүй. Тэгвэл та тэр хүний хэлээр ярил л да тий тэр хүнд та эхлээд юу өгч чадах юм. Тэр тэгж ойлгосноо дараа өгөх сэдлийн төрүүлэх байхгүй. Тэрнээс аавь гэл дайраад ах юм бол тэр хүн дандаа л ингэж авдаг штэ гэд тийм бодол төрн штэ яаж ч утсан. Тэгэхээр бусдын оронд өөрийгөө бас тавиад үзээрэй гэж бас энэ лайваар уриалмаар байна. Таныг үнэхээр та тэр хүний хайрыг татмаар үнэхээр тэр хүсч байгаа зүйлээ амаар байвал эхлээд өгөх хэрэгтэй шүү. Бид нар өгөхгүйгээр л авъя гэдээ яриад идэг бас тал байдаг эмэгтэй хүмүүсүүд. Эмэгтэй хүн болохоор эхнэрийн зөв гээл дайраал эсвэл эмэгтэй учраас би тийх ёстой би өөрийгөө амар даам гэж боддог. Эсвэл ингээл би энэ гэр бүлийг авч явдаг эмэгтэй. Эсвэл энэ нөхрөөс бол хараад байж яа тий эсвэл ингэдэг тий би нөхөртөө нөхөргүй болно. Эсвэл би нөхөргүй ч гэсэн би өөрөө орлоготой юм чаа. Би өөрөө орлоготой юм чинь ингээд энэ нөхрийг гоохгүйгээр өөрийнхөө цалингаар болоод байна гэдэг ч юм уу тий. Тэгээд би өөрийнхөө зүйлийг болгож जैन гэдэг ч юм. Энэ бол бас л бодлын алдаа. Гэтэл эрэгтэй хүн чинь та эрэгтэй хүний онцлог чинь та өөрийнхөө зүйлийг аюулгүй байлгах тийм сэтгэл зүйн онцлогтой шүү дээ. Тэ өөрийнхөө ан чин тийм төлөвтэй тий. Тэгэхээр энэ хүн надад ингэж надгүй бол хэцүүд нь халамж хэрэгтэй гэдэг сэдлийн төртөл нь тийм эмгтээлийн шинж чанараа бид нар сэрэх хэрэгтэй болохоос биш дайчин сталаад өгнө одоо би бол амжтай нэрээ тийм дайчин эмгтэй шүү дээ энэ амьдралыг нуруунд дээр үрсэн. Гэтэл цаана гэр бүлийн харилцаа чинь сүрэх хандлагатай шүү. Бүх зүйлийг урдуур нь ороод үүрээл би энэ дайчин эмгтэй гэдгийг үзүүлэх гэж явж байхад чинь тэр эрэхтэй сул дорой болж байна. Тэр эрэхтэй амьдралыг авч явах тэр ингэж би нэг эр хүн шүү гэдэг тэр мэдрэмжээ авах чанар нь буураад байна шүү дээ. Тэгсэн чи бид нар одоо энэ тийм хандлага ба шүү дээ. Хүчтэй бай, эмгтэй хүн хүчтэй бай гэд хүчтэй байж болно. Тэгээ уйлж захтаа хүртэл хүчтэй байгаараа найзаа гэдэг нөгөө түн бүр хүчээр уйлжсэн хүчтэй байна гэж босч ирэл сэтгэл зүйн эмоцо дараад. Гэтэл бид нар байн хүчтэй халбгүй шүү дээ. Байн зөрөгтэй байх халбгүй, юм болгон л үсрээл дайраад байх халбгүй. Заримдаа сул дорой байж болно шүү, заримдаа уйлж болно. Заримдаа ингэж гэтэл бид сул дорой байгаа үедээ баг илүү хүчтэй байдаг. Бид ингээ хүчтэй гэл дайрж явах үедээ өөрийгөө хүчсэж явах үедээ тийм хүчтэй байж чаддаггүй бүр тэр инерцэндээ бүр шатцсан байдаг байхгүй. Тэгэхээр заримдаа өөртөө тийм сул дорой байх боломжийг олгоорой. Тэгээд нөхрийнхээ хажууд хүчтэй байгаас илүү бас сул дорой зангаач бас харуулхад илүүдэхгүй. Яагад гэвэл энэ хүнийг би эрэгтэй хүн учраас ингэж босгож өргөж чадах юм байна гэдэг мэдрэмжийг тэр хүн төрүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгсэн чинь бид нар яадаг вэ? Өөрөө болох чинь өөрөө чадчих чамтай чамгүй болно гэдэг мессеж өгөх тусмаа та холдож байгаа. За тэгээд энэ хөл аяар нэг эмэгтэй ч гэсэн нөхөртөө ойлголцоод халуун дулаан уур амьсгалыг бүрдүүлээсээ яг надтай ганцаардсан метр авсан тэр эмэгтэйс гоё мэдрэмж авсан шиг тийм мэдрэмж аваасаа гэж бодож байна. Таны нөхөр тантай ярьдаггүй биш байхгүй юу? Та зүгээр л нөхрөө сонсдоггүй. Бас таны нөхөр тийм романтик эсвэл нөгөө халамжгүй биш байхгүй юу? За зүгээр л халамжлах аргыг ойлгуулаагүй л байна. Уул нь халамжилж чадна шүү дээ. Анх бидрийг найрж явахдаа тэд нар чи халамжилдаг л байсан шүү дээ. Гой цэцгээ бариа гүдэг. Эсвэл ингээл гой хувц бэлгэлдэг. Эсвэл гой ресторанд оруулаад хувц мовц үлгдэг тийм л байсан шүү дээ. Тэгвэл яагаад одоо тхий болцсон тий?
одоо ингээд гоё ресторанд оруулахаа ч юм уу эсвэл ингээд халамжлахаа болцсон. Зүгээр бид нар өөрөө урдуур нь орж гүгээл ингээд хамаг юм хийгээл тэгснээ бүх зүйлийг болгох чинь гэж нэг хүчтэй эмэгтэй дүрд тоглож гол. Тэгвэл бид сул дорой байхыг бас өөртөө зөвшөөрч болно шүү дээ. Бид нар заавал төмөр хатагтай шиг байгаалгүй. Хувь хүний хөгжил. Бид нар ингээд эмэгтэйчүүд маш их хөгжсөн байна л да. Одоо хувь хүний хөгжлийн сургалтанд 10 хүний 9 эмэгтэй шүү дээ. Тэгээ маш их мэдлэгтэй, маш их юм цойлсон эмэгтэйчүүд. Гэхдээ бидний мэдлэг нөхөрт зөвлөгөө болох хэрэг байхгүй байхгүй юу? Бид нар ингээд нөхөртөө заах гэж зөвлөгөөд байдаг байхгүй. Одоо наа чи юм штэ, тийм штэ. Гэтэл эрэгтэй хүний өөрийнх нь тийм бардам зан гэж нэг зүйл байгаа. Тэр зүйл рүү халдаад хэрэг байхгүй шүү дээ. Гэсэн чи бид нар амьдралын бүр зөвлөгөө багш шиг одоо тэгвэл тэгнэ. Одоо санхүүгийн би ийм мэдлэгийн сургалтанд суучлаа. Одоо чи тэгдэ гэл. Тэгээд ингээд харилцааны асуудал үүсгээд байна. Тэгэхээр эрэгтэй хүний сэтгэл зүйн онцлогийг мэдчихье. Өөрийнхөө сэтгэл зүйн онцлогийг мэдчихье. Эхлээд нөхрийнхөө сэтгэл зүйг ойлгочих тий. Тэгхийн бол харилцуул амар. Тэгхгүйгээр намайг гоё эмэгтэй болчвол намайг хайрлна. Эсвэл нэг гоё сормос хэлгээд эсвэл гоё нэг палаж өмсөөл нэг гоё эмэгтэй болчвол намайг нөхөр ойлгоод цэцэг барайг гүн гэдэг бол жоохон өнгөн талын ойлголт гэж дүнж болно. За тэгээд энэ хөл аваараа юу хүрхий гэсэн гэхээр эхлээд ойлгочвол бүх зүйл амархан. Ойлгохгүй л зүгээр мэдхгүй хар аргаар ингээд дайраад байгаа юм л хэцүү байгаа байхгүй юу? Одоо жишээ нь юу ч мэдэхгүй тэгсэн мөртлөө нэг юм эмэгтэй байсан бизнес хийгээл дампуурал тэг бүр сүлдээ халсарсан бизнес гэдэг бол амар зүйлгүй болчихсон. Тэгвэл аргыг мэдхгүй арга нь л чухал шүү дээ. Бид нар арга ур чадвар нь л чухал. Тэгсэн чинь аргыг мэдхгүй зүгээр хар аргаар дайраал тэгэл нэг цуурхлын үгэнд итгээл тэгэл нэг харилцаанд ч тэр бизнес ч тэр бүх зүйлд ингээ хараар дайраад байгаа. Тэгээ энэ алдаагаа ч ойлгохгүй би болоод байна. Би бүтээд байна. Начиг ухаантай хүн байхгүй, начиг мэдлэгтэй хүн байхгүй гэж дайснаас болоод маш олон хүн алдчихж байгаа юм. Тэгэхээр яг энийг ойлгоод одоо би сая брэнд бүтээх хөтөлбөр энтерд оролцоод өөрөөхөө бас алдааг харж байгаа байхгүй би мэднэ гэдгийг эго маск байсан. Бүх зүйлийг мэддэг юм шиг ажилтдаг тий. Тэгвэл яг өнөндөө хүнд мэдгүй зүйл байдаг шүү дээ. Байнга нээлттэйгээр суралцах, байнга ойлголцох тэр зүйлийг нээх хэрэгтэй мэн гэдгийг ойлгож авсан. Тэгэхээр өөрлөгөө өнгө юу, өөрийгөө ойлгох хүлээн зөвшөөрье. Нөхөр намайг ойлгохгүй юм биш, би нөхрийг ойлгохгүй байна гэдэг дээр төвлөрье. Нөхөр надад бэлэг өгөхгүй байна гэж байгаа дэр биш. Би нөхөртөө юу ч өгөөгүй болоод юу өгөөгүй юм бэ гэдэг дээр илүү төвлөрье. Тэгээд ингүүл аяа өндөрлөө. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээд 10 сарын 25 хүртэл сэтгэлгээний хүч чадал гэдэг сургалтанд та бүхнийгээ урьж байна. Тэгээд тэр сургалтанд юу 3 шаттайгаар үргэлжлэх болно. Эхнийх нь сэтгэл зүйн байдалтай ажиллах, дараачих нь болохоор сэтгэлгээ, мөнгө орлогоо нэмэгдүүлэх энэ брэнд хөтөлбөрөөс авсан мэдлгүүдээ бас түгэн. Дараа нь болохоор илүү сэтгэл засал тал руугаа бага насндаа авсан сэтгэл зүй. Одоо жишээ нь багтаа ээж аав нь салсан эсвэл багтаа сэтгэл зүйн гэмтэл их траума их авсан хүмүүсийн үед гэр бүлийн харилцаанд асуудал үүсгэх нь маш их байдаг байхгүй юу? Яагаад гэвэл багтаа хайр гэдэг зүйлээ боддоор мэдрээг учраас тэрийг нөхөр нөхсөн гэсэн ойлгож авч чадах чадваргүй байдаг. Тэгэхээр энэ гэр бүлийн сэтгэл засал гэдэг зүйл маань яг түүн дээр ажилладаг. Гол нь яг өөрөө би дааж үйлдэл хийдэг учраас үр дүн маш хурдан гардаг. Тэрнгэрээ онцлогтой байдаг. Тэгэхээр ийм 3 үе шатаар сэтгэлээд зарчээ, сэтгэл зүгөөч удирдахчээ. Нөгөөх нь болохоор санхүү орлогоо энэ майндсет гэдэг зүйлтэйгээ энэ сэтгэлгээ гэдэг зүйлтэйгээ ажиллахаар угаасаа боломжууд ингээ гараад ирд юм байна. Одоо манай сургалтанд суусан хүмүүс ингээ ярьдаг байхгүй. Одоо юу ч харсан бизнес болж харагдаад, юу ч харсан орлого гэж харагдаад болохоор юм биш үү? Эний чинь гिचмээр юм биш. Гадуур тийм зүйл байсан бэлээ гэж. Би нөгөө барааны давгаар авахаар энэ ч халаад болж харагдаад, тэнц тийм болж харагдаад, тийм болчих жоохгүй. Яг энэ шиг боломж болно байдаг. Гэхдээ бид нар харахаас эсвэл өөрийгөө хэд дутуу үнснээс болоод тэр боломжийг олж хардггүй. Тэгэхээр яг тэр боломжийг олж харах нүдэл нэг чинь хамгийн чухал юм билээ. Тэрнээс биш та зүгээр маш олон коллежид маш олон долларын төлөөд маш олон мөнгө дээд сургууль магистр зөндөө хамгаалж олон болон ухаантай болж болно шүү дээ. Гэхдээ та ур чадвар тэр энэ сэтгэлгээ гэдэг зүйлийг ажиллаагүй бол маш олон доктор профессор хангалттай санхүүгийн байдалгүй зөндөл хардаг шүү дээ. Их сургуулийн багш нар тийм баян байдаггүй, банкнд ажилладаг хүмүүс бас тийм баян байдаггүй. Санхүү насаараа судалцсан одоо 20 жил санхүүгээр явцсан мөртлөө амьдрал нь яг мөнгөний үед ямар байдгийг энэ бүхэн чинь багадаа бид мөнгөний талаар сөрөг итгэл үнэмшилтэй өссөн байдаг. Баян муу сайн баячууд эсвэл мөнгө модноо сургаа юу ч юм эсвэл мөнгөтэй болчоор яах их мөнгө тэгэл амьдралд гай болно шүү дээ. Тэ? Тэгээд би сая нэг өөр дээрээ ядуу сэтгэлгээг ингээл анзаараад яваад байгаа зүйл нь химэх гэж оролддог.
би нүүр бодуулах мэдрэмж авахгүй зүгээр өөрөө нүрээ ингэж яач эсвэл ингэ химнээд тэг химнээд яг баян болсон энэ ороод байдаггүй л дээ. Яг нөө өрнөөс гарах зүйл дээр тэр нөгөө уналтаас босох гэдэг чинь мөнгөн багшин. Мөнгөн метрээ. Тэр үедээ бол химнэлт үүсч яалчгүйсэн. Дараа нь химнээд баяцсан гэж юусоо байдаггүй байхгүй. Тэгэхээр энэ бүх зүйлийн талаар ярина. Тэгээд ядуу сэтгэлгээтэй, мөнгөний сэтгэлгээтэй яаж ажиллах юм? Бид нар ингээд мөнгөний талаар их мөнгө хэлэхээр айдаг тийм мөнгөний сөрөг итгэл хүмжлэлтэй гэдэг. Өөргөө яг тийм их мөнгөтэй байх эрхтэй ч гэж бодохгүй яагаад гэдэг. Тэгээд яг ингээд сайн анжиглах юм бол бид нар тийм мессежийг бүр нийгмээс тэр чигт нь өгч байгаа байхгүй. Одоо фэйсбુક ухаар баян хүмүүс юм уу? Тэрнтэй дэгдэг гэж энэ баян хүмүүс хүн чанаргүй амьдралаар тоглодог. Бөө сөрөг мессежээр бөмбөгдсөн. Тэгснэ ингээд зургатаа хасахаар бахан солонгос кино баячууд муу гэдэг сэтэл өгсөн. Тэг ингээд бидний далд ухамсарт дандаа мөнгөний таларх дандаа сөрөг зүйлүүд хүчээр зутгадаг шүү. Тэгэхээр энэ ямар учиртай нэ Монгол улс одоо ингээ хөгжихгүй мөнгөний сэтгэлгээ нь ядуу байх тусмал бусад орнуудад ингээ хятадаас бүх зүйлийг үйлдвэрлэж авч байгаа. Тэр бүх зүйл чинь энэтэй л холбоотой үстэй тий. Тэгэхээр ингээ соёлын урсгал гэдэг зүйл чинь бас бидний сэтгэлгээ энэ мөнгөний сэтгэлгээг бас хааж байгаа. Тэгвэл энэний эсрэг та яг сэтгэлгээг өөрчлөх тэр зүйлүүдээ сурья. Сураад хэрэгтэй мэдээлэл нь авъя. Цаан чинь 5 саяын сургалт гээд 2 сая 500-аас эхлээд сургалт хүмүүс аваад байна. 10 саяар аваад байна. Одоо сая надад сургалт орсон гэхэд толгойд аль үржээ 50-аас 100 сая төгрөгийн мэдлэгийг хийцэн байгаа байхгүй. Зүгээр энэ жилийн хугацаанд 50 сая хийцэн урд нь ингээд 40 50 сая бас хийцэн хүн байгаа байхгүй. Тэгэхээр бид нар гаднаа явах булган шүп хүмс гоё л доо. Булган шүп годон готл гоё л доо. Тэгээд гоё манай дэмэг тэр бүгд гоёлох хэнд гоё харагдах уу гэдэг. Гэтэл яг үнэндээ энэ дотор байхгүй бол бид нар ингээд дампуурлаа их мөнгөтэй ингээ азар суглаанаас их мөнгө өдсөний дараа ихэнх хүмүүс дампуурдаг юм л дээ. Тэр нь тэр мөнгөө тогтоох цааш нь үржүүлэх тийм сэтгэлгээ нь байхгүй учраас тий. Тэгвэл би бол боддог байсан санхүүгийн хэрэгчлэн төрнө гэхээр их мөнгөтэй болоод тэрийг үржүүлээл эсвэл банкнаас зээл авал бизнес хийгээл тэгэл ингээл бүүм хийгээл тэгэл баян болчдөг гэж бодсон. Яг үнэндээ энэ амжилтанд хүрсэн түүхийдэг уншихаар бүр баг зүйлээс эхэлсэн байдаг. Тэгэхээр нөгөө Warren Buffett тэр хүн ингээд анх хөрөнгө оруулалт ихтэй 9 настайгаас эхэлсэн байгаа байхгүй. 9 настайгтаа сонин зөөгөөд сонин зунглаа тэр мөнгөө ингээд хөрөнгө оруулж үжижсэн. 9 наснда би одоо яг юу гэсэн бэл чартаа мартаа тоглолцсон баг тий. Тэгвэл тэр хүн 9 настайдаа тэр хөрөнгө оруулалтыг ойлгоцсон байхгүй. Мөнгө үгээд алдаад тэндээс ойлгоод төрүүлж мөнгө авсан гэж харамсчихсан. Тэгвэл аль болохоор эртлийн санхүүгийн сэтгэлгээг сурмаар юм байна. Тэгээ надад нэг ойлгосон хамгийн хүчтэй ойлгосон зүйл нь хүн баян болоход хэцүү юу? Ядуу гэдгийг хүлээн зөвшөөрөхөд хэцүү юу? Ядуу гэдгийг хүлээн зөвшөөрөх хэцүү шүү дээ. Муу мухагаа хүлээн зөвшөөрөх хэцүү юм лээ. Би ядуу сэтгэлгээтэй, би ядуу хүн гэдгийг хүлээн зөвшөөрөх хэцүү. Би юм болгоныг ингэж ядуугаар хараад байна гэдгийг хүлээн зөвшөөрөх хэцүү. Хүн ингэ ядуу үжилэхэр би чамаас дээш шүү гэдээ уурлах гад идэг тий. Яг энэ нөгөө зогт тэмц гэдэг юм насчаад идэг. Яг тэрнтэй холбоотой юм билээ. Тэгэхээр энэ лайваар юу хөрх хичээгээд байна гэхээр ойлгоё. Тэгээд өөрийгөө ч ойлгоё, бусдыг ч ойлгоё. Өөрийгөө ойлгоно гэдэг нь өөрийгөө хүлээн зөвшөөрнө шүү дээ, тий. Өөрийгөө ядуу сэтгэл гэдгийг хүлээн зөвшөөрье. Нөгөө арчаагүй зантайгаа аларч гэдэг цаан чи ном хүртэл гарсан байсан шүү дээ. Тэгэхээр тэр зангуудаа хүлээн зөвшөөрье. Би бусдыг жоохон дээрлэх гэдэг зантай юм уу? Эсвэл би нөхрөө ойлгохгүй гэдэг юм уу? Энэ бүгдийг л хүлээн зөвшөөрчих. Тэгвэл амар дараа нь үйл явдал нь шийдвэрүүд нь гараа явчихна. Нэр би тийм юм чинь өөрийгөө өөрчлөх хэрэгтэй гэдэг. Тэрнээс наа өөрийгөө ингээл хамгаалаад өмөөрөлөх, өөрийгөө өрөвдөөлөх тусмал үйлдэл хийхэ болчихно л доо. Болоод байгаа юм шиг тайвшраал. Тэгэл нэг ажил хийгээл эсвэл нэг юм эхлэхээр худлаа хүмүүс шүмжлэн худлаа шүү дээ. Тэгэл нэг юм хийчихээ гол нэг жоохон алдаагаар гол тэрэндээ буцаж гутарч унаал. Тэгэл нэгэл бүр амжилттай болно гэж маш их хүлээлт тавиал. Гэтэл бүх зүйл амжилттай болох албагүй шүү дээ. Тэндээс яг сурж байгаа зүйл нь чухал болохоос ш. Та яг бодсон шигээ бүх зүйлд амжилттай гэж байхгүй шүү дээ. Эсвэл ингээ өнгөрсөн алдаагаараа өөрийг шүүн. Тэр үед ингээ бизнес хийсэн дампуурцсан. Одоо ч худлаа гэх. Тэрэндээ итгэж чинь. Эсвэл өмнөх амьдралаасаа салцсан, нөхрөөсөө салцсан ч юм эхнэрээсээ салцсан бол одоо энэ амьдрал худлаа бүх өчүүд муу. Бүх эмгтээчүүд угаасаа л юм муу. Тэр бүх худлаас сөрөг гэтэл өмшлээ яг эндээс авч явах хэрэгтэй байхгүй. Тэрнтэй ажилдаг техникүүд нь байна. Энэ ядуу сэтгэлгээтэй ажилдаг бас техникүүд нь байна. Бид нар өөртөө ч амдрахгүй ядуу үг аваа амнаасаа гаргацсан явчихдаг. Хэдий эсвэл жоохон ярьчаач эсвэл ингээл аль хямдханыг энэ дэлгүүрт очиж аваад ч юм уу. Эсвэл ингээд хямдхан зүйл авчаа баярлаад идэг. Тэгэл яг өөрийгөө үнэтэй зүйл хэрэглэн гэдэгт итгэхгүй байхгүй. Үнэтэй зүйл хэрэглэж чадхаар тийм хүн тийм хэмжээнд амьдрах хүн гэдэгт итгэхгүй. Тэгэл хямдханыг аваад баярлал эсвэл ингээл энэ бүгд ядуу сэтгэлийн юм л ш. Тэгээд энийг хүлээн зөвшөөрч бөөр амар тэгээд тэрнтэйгээ ажиллаад
Энэ надад байгаа юм. Тэрэндээ эмзэглээд ах шаардлага байхгүй. Угаасаа барал цуснд гүйтс юм шиг байгаа юм чинь. Бүр ингээд анх ухаарсан цагаас эхлээл аав ээж нар мөнгөний ирүүл хийдэг тийм мөнгө. Тэгэн бол хүүхд ингээ айн. Энэ мөнгө гэдэг чинь аюултай зүйл юм шүү дээ. Энээс болж аав ээж минь хэрэлдэж штэ. Би том болоод мөнгөтэй л болдгоо юм шүү гэл. Тэгэл яг мөнгөтэй болох хэрэг газ үрээд дуусах чинь нөгөө айцнаас салахын тулд тэгэл нөгөө цалин ерөөсөө юу ч болохгүй нэг мэтгэд үрээд дууссан. Дараагийн цалин дээр хасахтай баахан зээл тавьсан. Баахан хувцас ажил дээрээс хувцас ингээд аваад өмсцэн. Бас мухаа харагдахгүй гэд. Тэгээ баахан нөгөө зээл мэлэр утас авцсан бас бусдаас дутахгүй гэл. Тэгснэ тэрнийхээ доторыг ашиглаж чадахгүй. Бусдаас дутахгүй юм шүү бас бусдад гайгүй утастай харагдчихмаар л шүү бас тэгт. Муу их гэдэг. Тэгсэн чинь бүгд л ядуу сэтгэлээсэн л би ч бас тэгчихсэн. Тэгэл ажил дээр хувцас ирэхээр ингээд өрөвдөөл байгаа байхгүй юу. Юм зарж байгаа хүнийг өрөвдөж аваад байгаа. Наад гоё энэ их чинь юм зараад хэцүү байдаг бах тамахтаа гэл. Тэгсэн чинь миний цалин чинь 500 гаруй 600 орчим мянган төгрөг. Гэтэл тэр хүн юм зараад олж байгаа орлого надаас илүү баг төрөвчнийх нь зузааны хэмжүүл надаас илүү байгаа байхгүй. Энд л сэтгэлгээний ялгаа байсан байгаа байхгүй. Гэтэ тэргүй хүссэн хүсээгүй хончин гэж байдаг шүү дээ тий. Та аливаа зүйлийг борлуулдаг хүн бах уу, авдаг хүн бах уу гэдгийг танаас сонголтоос шалтгаалж сэтгэлгээн дээр л ажиллахаас шалтгаалж байна л да. Тэгээ энэ бүхнийг ингээд яг ингээд дэлхийн юмын тестүүдийг нүгж үзээл ингээд өөрийгөө хараад тэр дэлхийн хүмүүс одоо жишээ нь тэр энэ тестийг боловсруулсан хүмүүс Билл Гейтс, Стив Джобсын энэ яриа эдрийг уншаад ахаар бүр ингээд ийм амархан байсан юм уу? Яагаад эдгээр хүндрүүлж ойлгодог гэсэн мэл гэж боддtiin билээ. Тэгээ өөртөө ажиллахаар тэгээ өөрийнхөө яг дутуу гэдгийг мэдхээр бүр гоё. Урд нь бол өөрийнхөө ингээд гоё чаддаг гэдгийг хараад өнгөрөх гоё мэдрэмж өгдөг гэсэн байна. Урд нь бол би одоо гайгүй нүтдээ шүү дээ. Гайгүй хамартаа шүү дээ. Эсвэл нэг онц сурцсан шүү дээ. Тэрэндээ бахархаал тавьшраад идэг. Гэтэл яг үнэндээ сул таллаа ингээ харчаар илүү амар. Тэгээ бусдын сул талыг ч мэдчихвэл амар. Тэрнтэйгээ ажилчвал илүү амар юм лээ. Тэгээд ингээд энэ хүл аяар уул нь бүх зүйл амархан. Гэхдээ хэцүү болгодог зүйл нь бидний энэ сэтгэлгээ. Тэгэхээр энэ сэтгэлгээтэйгээ заавал ажиллаарай. Маш олон мэдээлэл, маш олон сургалтын хорвоодлол хийгээр дүүрэн байгаа. Та хэдэн дүүрэгч төлөөд тэр сурч болно. Гэхдээ тэрийг үйлдэл болохгүй бол тэр бүгд худлаа. Тэр сургалт нь бол худлаа биш. Харин таныг зүгээр энэ сэтгэлгээ худлаа байгаа хгүй. Бид нар ингээд үнэтэй сургалт сайн эсвэл олон жил ухаан ажилласан багш сайн гэлээдэг. Тэр багштай учир нь бэдэггүй байхгүй яг үнэндээ танд байдаг. Та магадгүй өөрөө ингээд далаалам мажууд гэгэрийг л очсон гэсэн би ингээд ярих болгонда далаалам гэд яриад идэг нь бас хүмүүсийн сүвшрэл бас тэр хүн дээр байдаг болов гэж яриад идэв шүү. Тэгэхээр та л өөрөө л хичээхгүй бол өөрөө л тэндээс зүйлийг авъя гэж үн цэнийг ойлгохгүй бол хүртэж чадахгүй шүү дээ. Тэндээс авах мэдлэгээ. Тэгэхээр зөндөө гой мэдлэг ингээд YouTube-ээр дөрөн хэдийн их сургууль дүүрэхээр тийм мэдээлэл авах тэрийг авч чаддаг хүн яг хэд үйдэг гэдгийг сонирм байгаа байхгүй. Тэгээд одоо миний сургалтанд орж байгаа хүмүүс бас харилцан адилгүй. Зарим нь ингээд сургалтаа ингээд зүгээр үзэл өгдөг байл. Зарим нь бүр ингээд машинтай явж байхдаа үзээд осолд ороход өгсөн таны хичээл ингээд шүнж байсан хамаагүй хөргөлтэй ажил хийгээ шүнжэнгөө үздэг. Өглөө нь нас ингээд үздэг. Аль болох хүртэх юм аа ингээд хийдэг. Шууд үйлдэл болгодог гэдэг тийм хүмүүс бас байгаа хгүй. Тэгэхээр тэр хүмүүсийн амьдрал бүр илүү эргээр ингээд нөлөөлж урд нь ингээд хатамтайгаа ойлгуулж чаддгүй, нөхөртөөгөө ойлгуулж чаддгүй байсан. Тэр харилцааг зүгээр ингээд эргүүлээд бүр гоё амархан болчихлоо гэд хэлж байгаа хгүй. Тэгтэн ч одоо яг ойлгож байна. Урд нь өөрийгөө яг ямар хэснэг ойлгож байна гэхээр би өөрөөсөө өөрөөсөө ичсэн, би нөхрөөсөө уучлалтгуулсан. Урд нь би ингээд техникүүд сураад нөхрөө магтах хэвээр, нөхрөөгөө сайн чанар дээр ингээд байж ах хэвээр, нөхрөөгөө сайн чанарыг хараад бичээлээвэл ингээд амьдрал сайхан болчдөг. Би ч тийм техник хийж үзсэн шүү дээ. Хан дээр ингээд нөхрөөгөө техник сайхан чанарыг бичээл. Гэтэл эн чинь өөрөө яг чин сэтгэлээсээ хийж чадахгүй. Яг ингээд чин сэтгэлийн харилцаа үүсч чадахгүй худлаа магтаал бол хэн ч хүрхгүй шүү дээ. Яг нохоо ясаар урж байгаа юм шиг л мөнгөрдөг байхгүй. Тэгэхээр энэ техник гэдэг чинь өөр. Тэгэд яг зүрх сэтгэлтэй өрнө гэдэг чинь бүр том өөрчлөлт байхгүй. Тэгэд анх удаа би нөхрөөсөө чин сэтгэлээсээ уучлалт гуйж үзлээ. Урд нь бол зүгээр тухайн үе арга заах гэж уучлалт гуйна. Эсвэл юм гуйхтаа ч уучлалт гуйдаг байсан бол одоо яг ингээд чин сэтгэлээсээ хүнтэй харилцсан, ойлголцсон уучлалтыг бол хүн ойлгох тэнх хүн биш ойлгох шүү дээ, тий. Тэгэд харилцаа нь ямар гой халуун дулаан болоод нөхөр мөн намайг дэмжиж бүр ингээд гэрээ ажиллаа ингээд олуулаа байх ажил байхад намайг чөлөөлөөд ингээд цааш нь явуулж штэ. Манай хадмууд бүр манай гэрийн амьдрал туслая ингээд тгий дээврийн төмөр энэ төр зохицуулъя ингээд туслая гэдэг болсон. Урд нь ерөөсөө тэгдэггүй байсан.
Тэр хүнд тэр үн цэнийг өгч чадсан байгаа байхгүй юу? Энэ сургалтаас ойлгосон зүйлээ тэр хүн ярьсан шүү дээ. Би ийм сургалт ингээд ойлгоод ингэж хийсэн. Ийм өөрчлөлтүүд амьдралд ийм боломж байж болдгийм биш гэдгийг ойлгуулсан. Тэгтэл яг үнэндээ бид нар ингээд хадамтайгаа ойлголцохгүй муу хүмүүс эсвэл ингээд хүний хүн ч юм уу тийм сөрөг сэтгэлийг энэ дотроо тийчээл өөртөө л хүмүүсийг сөргөр бодоод яваад байдаг болохоос ш. Яг өөрийгөө ойлгуулж чадах юм бол хадамч юм уу хин ч юм уу таныг бол тэмжих байхгүй. Таныг иргэн тойрны хүмүүс. Одоо чинь би энэ сургалтын хийн ном энэ төр ингээл анх ингээд зохицуулж хат манай дүү энэ төр ингээл ном үг бэлгэлээл аль болох чадхаараа ингээд сургалтын төлбөр хүртэл ингээл нэмэрлээл нөхөр хүртэл одоо ингээд арт терапистийн сургалтын хүртэл ингээл хөрөнгө оруулж байгаа байхгүй яад бол ингээд надад итгэл төрсөн юм шүү дээ. Тэгэхээр та яг тэр хүнд итгэл төрөхөөр яг юу өгч байгаа юм? Надад ингээл зүгээр гинт ингээл надад тийм үг би тийм болмоор байна гэл тэгсэн бол бас өөр тий. Тэгэхээр яг та хинд юу өгч чадж байгаа? Яг чин сэтгэлээс өгч чадж байгаа юм уу? Зүгээр ингээд нэг хөлдөө техник авчирчаал яг ингээд за нөхрөө магтахаар л өстэй юм өгчдөг гэсэн. Айгүй л ингээд хид магтаж байгаа нөхрөөр нэг тэдийн махуулчих. Би зөндөө сонсч байсан олон эмэгтэйчүүдээс эрэгтэй хүмүүсийг магтаал левел болчдөг гэл. Тэл яг тэр яг ямар зорилгоор магтах чаа хин нэг хуурах чаа юм уу? Эсвэл ингээд жоохон хөөрөх гэж байгаа юм уу? Үгүй шүү дээ. Гүү ингээд магтдаг. Магтаал болчдөг бол тэгэл яг болол тэр үедээ харгацаалах. Гэтэл танд магтуулж ингэж хууртаж магтуулсан тэр үедээ өнгөрөхлөх. Гэхдээ чин сэтгэлээсээ танд доторхоо бодолч нээж ярихгүй шүү дээ. Яг ингээд хүн яг үнэн харилцааг мэддэг байхгүй тий. Мэдэн таачтай мэдэн шүү хүн хотлоо яриад байгааг нүдрүү нь хараад тэр байтгаа энэ лайв үзэж байхдаа миний гарын үйлдэл энэ нүднээс энэ харизмын байдлаас бүх зүйлийг хүмүүс ойлгож авч байгаа шүү дээ. Тэгэхээр та хин нэгийг хуурах гэж өөрийгөө хуурах гэж тийм хөлдөө юм бити ашиглаарэ. Тийм арга марга нөхрөө өөртөө татах арга марга ч юм уу тийм арга марганууд гэхээсээ илүү зүгээр яг чин сэтгэлээсээ яг юу өгч чадах юм би энэ хүнийг яаж ойлгож чадах юм гэдэг дээр ажиллах юм бол илүү хүрнэ. Та яг дотроос харилцаж чадсан харилцал хүнд хүрэх болохоос биш гаднаас нэг техник зарцсан нөхөр эрэгтэй хүн ингэ судлаад ингэ нэг бацчи гэдэг тийм харилцаа бол хол явахгүй тодорхой шүү дээ. Тэгэхээр та яг чин сэтгэлээсээ ойлгохыг хичээгээрэй. Ойлгочвол бүх зүйл амархан. Тэгэхээр санхүү дээр ч тий маа нөхөр надад мөнгө өгдөгөө нарийн гэдэг хүмүүс бас маш олон сонссон. Тэгээд ингээд намайг сурлан цухаар мөнгө гэж өгдөгөө мөгдөгөө эсвэл ингээд бэлэг мэлэг өгөхгүй гин бүгд чинь зүгээр тань дээр л байгаа. Тэр нөхөр дээр биш тань дээр бүх асуудал байгаа. Та ойлгуулж чадаагүй хангалттай ойлгуулж чадаагүй эсвэл та нөхрөө хангалттай ойлгоогүй л бүх зүйлийн гарц гаргалгаа байгаа шүү. Тэгэхээр танд ойлго гэж хэлээд байгаа нь зүгээр бид өөртөө асуудал гаргаад идэг бүх зүйл байхад чинь өөртөө амжилтын дутуу мэдрэмжинд ингэж хүлэгдээл одоо ингээл амжилтгүй эмэгтэй байгаа да зүгээр нэг хэсэггүй хугацаанд хүүхд дараад өнгөрөх хугацаа байхад тэрэнд бухимдаад би амжилтгүй эмэгтэй болчлоо нөхөртөөгөө суугаад би амжилтгүй болчлоо би чамтай суугаагүй байсан бол үдийцдэг ялалцж байгаа нөхрөөс буруу яагаад идэх вэ? Гэтэл хүүхдээ хараад гэртээ байгаа амжилттай эмэгтэй зөндүүлээ гэдэг үстэй. Одоо бидний мэддэг од заяа маань од заяа гэдэг нөгөө бэлэг нэвтрүүлэг тэр чинь тэрхэдтэй хугацаанд л ингэ хийгээд болоо л байгаа зү. Сошиалор одоо манай метр гэхэд гэрээсээ ингээд сошиалор сард 15 сая төгрөгийн орлого олоод ингээд байж болж шít. Бид нар тэгтэл фэйсбүүкээр утас ухаал хэвтдэг шít. Уцаа ухаал, ноутбук ухаал хэвтдэг шít. Хэрэгтэй хэрэггүй цагаа өнгөрөөгөл. Тэгвэл тэр зүйлэл инерцээр нэг зүйлийг сурах хугацааг одоо жишээ нь нэг ном унших тийм хэцүү биш л дээ. Нарин 68 80 ном болохоор жоохон хэцүү. Гэхдээ яг цаг хугацаагаа юунд төлөөд байгаа юм те энэ хороод бидэрт өдрөр болгон өгддөг тэр зүйл чинь цаг. Тэгвэл цагаа мөнгө олох тэр зүйл рүү зориулж байгаа мөнгө гэдгээр л ялгаад шít. Баян сэтгэл ядуу сэтгэл. Бид нар болохоор ингэдэг нэг гоё гутлын зураг хараад нэг гоё шүүмний зураг хараад нэг гоё юм цамцны зураг харчаал аавна л гэж боддог. Аавна. Энийг авчих юм бол би гоё харагдана. Ингээл гоё юмтай болно. Тэгвэл эргээд танд энэ хувц мөнгө өгөхгүй ш. Тэр шүүбчтэй танд мөнгө өгөхгүй. Тэр нэр хүнд танд за яг гоё юмтай. Яг ажлын газар эмэгтэйнүүд таны шүүбийг амар гоё юм аа. Утас чинь амар орчин юм барьдаг гоё юм аа гэж хэлсэн ч гэсэн танд эргээд тэр утас чинь бараг 50%-аар зарагдахгүй. Тэр шүүб бараг буцаа зарагдахгүй. Тэр чинь бүр ингэ зарлага. Энэ бол бүр зарцуулах сэтгэлгээ байхгүй. Та өөргөө ажиглаараа ингэж лайв маяг үзээд дэлгүүр мэлгүүрийн лайв үзчихсэн авчих гаш шунлан хөдлөөл. Ер нь л ингэж мөнгөө заръя гэдэг хүн байна уу? Эсвэл энэ мөнгийг юу болгочих вэ? Одоо жишээ нь миний сэтгэлгээ өөрчлөгдсөн би харж байгаа зүйл нь би одоо ингэ сургалт ингэж юм зарж олсон мөнгөө буцаж яаж мөнгө олох вэ гэж боддог болж байгаа байхгүй юу? Урд нь бол ингэж юм авчи, тэгчи гэж боддог юм бол олсон мөнгө буцааж яаж мөнгө олох вэ гэдэг дээр яаж өсөх үү гэдэг дээр төлөвлөж эхэлж байгаа. Энэ нэг мундаг зундагтаа сураагүй маш олон менторудаас
маш олон хөтөлбөрт ингэж хамрагдчихж ойлгож байгаа хгүй. Тийм л их авширсан ядуу сэтгэлгээ дүн. Тэгээд тэрийгээ л ойлгочвол хамгийн гоё юм лээ. Тэгэхээр ингээл одоо өөрийн гэсэн брэндтэй хүн бол хамгийн баян хүн. Тэгэхээр энэ өөрийн брэнд гэдэг зүйлийг өгөөжин боо хүртэл брэнд, тод аймс хүртэл брэнд тийм хоол зүйл биш юм билээ. Тэгсэн чи би урд нь болохоор гоё үнэтэйс өчгний брэнд одоо л эсвэл гоё ноолрын кашмир гоёгоо л боддог байлаа шүү дээ. Тэгсэн чи окей бид нар үүсгэж болох юм билээ шүү дээ тий. Гоё тэмдрүүд гадуур байна. Тэгвэл яга бид нар нэг хэсэг нь байж болохгүй юм. Өөрийнхөө брэндийг үүсгий, өөрийнхөө орлого зүйлийг үүсгий. Багтахгүй шүү дээ. Бид нар ингээд би сайн нөгөө худалдааны сургалтанд сууж байхад хятадд ерөөсөн нэгэн одоо монголоор бол нэг төгрөгч байсан тэд нар ерөөсөн ингээд хямгадаж ойлгодог нэ. Тэгсэн чинь мөнгийг тэгж үн цэнийг нь ойлгодог. Тэгвэл монгол хүмүүс бол 1000 төгрөг за 100000 төгрөг юу ч гэж бодоод идэг. Гэтэл тэр мөнгийг чинь үржүүлж бид нар олох гэж яаж ингэж хүч хөдөлмөрөөр зарцсан тий. Нэг шүүбний төлөө, нэг утасны төлөө хэдэн сар ажиллаад байгаа юм тий. Яг үндэ одоо манайх гэхэд нэг плетик авангатлаа, нэг саяар авангатлаа сая 500 төлсөн байгаа. Тэр 500,000 төгрөг чинь төрийн албаа чинь нэг сарын цалин шүү дээ. Тэгвэл зүгээр л тэр плетикний төлөө ажилласан. Тэгсэн тэр плетикийн зүгээр 2-3 жилийн хугацаанд хөвдөрцөн. Тэгээд тэр мөнгө ингээл бодоо олж шүү дээ. Тэгэхээр мөнгөө одоо яг ингээд үржүүлэх юм уу, эндээ хөрөнгө оруулах юм уу, эсвэл ингээд эндээ хөрөнгө оруулах юм уу, энэ бол таны сонголт. Тэгэхээр маш олон санхүүгийн сургалтуудад суугаарай, хөтөлбөрүүдэд хамрагдаарай. Энэ сэтгэлгээг өөрчлөх сургалтууд зөндөө байгаа. Тэрэнд бас хамрагдаад гол нь сурж болно. Үр дүнгээл гаргаарай. Та 1000 сургалтанд сурж болно. Гэхдээ нэг үйлдэл хийхгүй бол тэр бүх чи хог. Хөвний өмслийн сургалтын зөндөө л эмгтээч зөндөө л ингээ хамрагдаал ингээл явдаг. Тэсм мэтлээ үр дүн гаргаж чана хэд үйдээ. Үйлдэл хийж чана хэд үйдээ. Тэ зөндөө л мөнгө төлөө сурж байгаа. Зарим нь ингээл хитэн саяыг төлөөл. Зарим нь ингээ 5 сая төлчөөд үр дүн гарахгүй хатаг хүртэл байж л юм. Тэгвэл та хитэн төгрөг төлсөн ч бай. Тэрнээс үн цэн авч байгаа юм чухал. Буцаад яаж үн цэнийг бүтээж байгаа юм чухал байхгүй. Тэрнээс биш тэнд өгсөн мөнгөндөө гороогоо л нэг сургалтанд мөнгө өгчвөл ийм их мөнгө өгсөн гэл эндээ биш. Зүгээр би эндээс яг юуг авч чадав дараа нь эргээд эн чинь надад миний амьдрал би юуг бүтээж чадах юм үйлдэл болгож чадах юм гэдг нь хамгийн чухал байхгүй. Маш олон сургалтанд ингээ хамрагдчих хаа зарим нь бол өөр нөлөө багтай байсан. Би бүх сургалт амжилттай гэж хэлэхгүй. Одоо сошиал маркетингийн 2-3 сургалтанд суудлаа. Тэгэхээр сошиал маркетингийн зүгээр ингээ ямар ч амгүй сургалт заримдаа байсан. Бичлэг нь санаа чанар нь шаардлага хангаагүй. Тэгэл олон жилийн туршлагаа яриад ерөөсөө тэр хүнд хүрэх зүйлэн тийм хоосон сургалтанд суужсэн. Тэгэхээр яг тэндээс юу ч авч гарч чадахгүй байх тохиолдол байсан. Гэхдээ яг ингээд сошиалаас аваад хэрэгжүүлсэн бас сургалтууд байгаа байхгүй. Тэгэхээр зарим нэгдийн сошиал сургалт бол үр дүн муутай гэл. Бүх зүйл өөрөөсөө бусдад ингээд буруу өгөх гэдэг байхгүй. Сургалт муу байсан. Сошиалор хэрэггүй. Танхимаар л үр дүнтэй гэдэг. Гэтэ сошиалор хэрэгжүүлээд зөндөө үр дүн гаргаж байгаа хүмүүс зөндөл байдаг шүү дээ. Түлэг гадаадад байгаа багш нарын сургалтыг Монголд хэрэгжүүлээд үр дүнгээ гаргацсан сарын 15 сая төгрөг олж байгаа эмэгтэйчүүд байж та орлогын маш олон их өсвөртэй болсон. Тэгэхээр энэ бүгд чинь зүгээр л бид нар өөрсдөө гой шалтгаан тавьчихдаг тий. Сошиалор сурахгүй л гин уцтай гой уцтай болохоор сурна л гин тэгсний пэс ухаар уцсан бол болоод идэх юм. Тэгэхээр ноутбуктай болохоор болъё гээл эсвэл ингээд мөнгөтэй болохоор болъё гээл. Тэгвэл бол хүн яг ингээд мөнгөгүй байсан ч гэсэн сэтгэж болдог байхгүй юу? Одоо жишээ нь маш олон дэлгүүрүүд байгаа тэнд ингээд бараагаа борлуулж чадахгүй маш олон хүмүүс л байж штэ яг үндэ. Тэрийг борлуулж чаддаг чадвартай байх юм бол та тэндээс мөнгө олох боломжтой үсттэй тий. Заавал урагшаа гараад нөгөө гахаа өрдөг биш биш. Тэрийг борлуулах болно ш. Тэгэд тэр хүн танд борлуулад өгье ингээд би орлогоо нэмэгдүүлэх гэж байгаа гэдэг үгүй гэж хэлэхгүй л ах таны хамаатан садан байвал тий. Тэгэхээр зүгээр л бид нар өөртөө шалтгаалт очоод орлогоо нэмэгдүүлэхгүй 50 суугаал бодоод идэх тий. Нөхрөөрөө бүх юм ахуулаад 50 суугаал бүх ачааллыг нөхөр дээр өгчөөл тэгэл дараа нь өөртөө ингээ би хүүхдээ харж агаар гэрээ авч явж байгаа гэл тэр дүрдээ итгэл. Тэгвэл яг үндэ эмэгтэй хүнчтэй өөрт нь хариуцлага байгаа өөр ингэсэн санхүүтэй өөр ингэсэн мэдлэг боловсралтай байж болно шүү дээ санхүүгээд заавал ингээ нөхрөөсөө хараад байх албагүй. Тэгвэл энэ гэр бүлийн санхүүгийн алсын хараач хаашаа чиглэлээд байгаа. Магадгүй нэг өдөр нөхөр нь өвдөөд өгөхөд энэ гэр бүлийн санхүү чи хадгаламж нь байгаа мó. Үр хөвгт чи ирээдүйд одоо ингээл зөндөө сошиалор хавдар энэ би муухай зүйл ярьж байгаа юм шиг сонсч магадгүй. Гэтэ энэ бүхний эрсдлийг хаах зүйл чинь байгаа мó. Байхгүй бол яагаад 50 суудаг? Нэг хүнд найдаа тий. Нэг хүнд найдал биш тийм үе байсан нөхөртөө найдал болох ч доо гэл. Тэгвэл энэ бүгд чинь
дараа нь юу төрөгдгөө эмэгтэй хүн өөрийн хувьд санхүүгийн яг ингээд хувь цунаар аваад өхрөөр аваад тайван байгаа юм шиг харагдаж өөртөө маш итгэлгүй болсон гэдэг. Өөрөө ингээд ажиллаад олсон мөнгө өөрөө ингээд болсон 1000 төгрөг бол үн цэнтэй санагдана. Ямар ч хүнд одоо нэг гутал зараад витамин зараад эсвэл ингээд нэг зүйл гудамжаар аваад зараад үзээрэй нэг хүнд үгүй гэж хэлүүлээд зарим хүмүүст мяалуулаад үзээрэй. Тэгвэл тэр мөнгө бол амар үнэтэй санагдана. Энэ мөнгийг үрхээс хайр. Тэгвэл нэг нөхөртөө эргэлж байгаа нэг утас ахуулчих л та. Хамгийн сүүлийн iPhone. Дараа нь тэгээд тэр нь илэгдээд сэтгэл хөдлөл нь буурч штэ. Анх авч байхдаа гоё юм мэдлээ. Тэгэл хүүхдтэй тоглуулаад ч юм тэгээ явж иж магадгүй. Тэгвэл тэр хоёрын үн цэн бүр асар ялгаатай байхгүй юу? Тэгэхээр яг энэ үн цэнийг мэдрүүллээсээ өөрийн гэсэн брэнд гаргаад эсвэл өөрийн гэсэн сургалтаа зарлаад сургалт гэхээр заавал дид профессор гоншин хэрэггүй. Таны зүгээр чаддаг зүйлүүд байхад болно штэ. Жишээ нь хоол хийж чаддаггүй эмэгтэйчүүд зөндөө байна. Жишээ нь би байна. Тэгвэл өөр бас зөндөө гоё торт идэг. Сая 13 настай охин торт хийж зарж илэн штэ. Байнга үйлчлүүлэгчтэй болсон ээж аав нь дэмждэг гэл. Хүсний болт хийж 12 настай охин. Нэг бас нэг 11 настай хүү нохоос алхлуулдаг үйлчлэгийг гаргацсан юм шиг. Ээж аав нь бас л дэмжсэн. Түл яга бидэнд бэж болохгүй юм. Сошиалор бидэнд танд бусдаас илүү хийж чаддаг нэг зүйл байж л баг шүү. Над харахад бол амархан л харагдаад байх юм. Бусад хүмүүст болохоор хэцүү санагдаад байх юм. Яа тийм авах юм хийж чаддаг юм бол гэсэн бодол төрмөр юм байж л баг шүү. Тэр болгоныг ингээд малтаж гаргаж ирээч. Чаддаг юм гаргаж ирээч. Энэ оюун ухаантайгаа ажиллая гэдэг уриалгыг энэ хүл аюураа өгөхийг хүслээ. Тэгээд ойлголцоорой. Ойлголцохын тулд эхлээ сонсох юм байна. Өөрийнх нь хэлээр яриарэ. Хин нэг бити өөрийнхөө үзэл бодлыг тулгаад эсвэл ингээд өөрийгөө хүлээн зөвшөөрөх гээд дайраад байхын оронд тэр хүнийг ойлгоод тэр хүнийг хүлээн зөвшөөрч. Тэгэх юм бол илүү амархан, харилцаач амархан, санхүүнч амархан, өөрийгөө хүлээн зөвшөөрсөн юм чинь бүгдийг ойлгочих шүү дээ. За тэгээд энэ бүгдийг ярихыг хүслээ. Тэгээд асуух асуулт байвал мессенжерээр холбогдоод асуурай. Тэгээд завтаа үедээ хариулна. Тэгээд ганцаарчлсан ментор өгч байгаа. Тэгээд ганцаарчлсан менторын хувьд болохоор сэтгэл зүйн байдлыг нь онцлон, дээрс нь гэр бүлийн асуудлыг нь онцлон. Тэгээд техникээр ажиллана. Гэр бүлийн сэтгэл заслал одоо нөхөртөө ойлголцдоггүй эсвэл ингээд багада гэр бүлийн асуудалтай байсан хүмүүсийн хувьд ингээд харилцааны асуудлыг онцлж өгнө. Бид нөгөө эмнэлэг төчөл онцлдог шиг л онцлох байхгүй да. Гэхдээ сэтгэл зүйн байдлыг дээрс нь тэмдэг ажилласнараа үр дүн маш хурдан гардаг. Нөгөө тэгвэр өөрийгөө олж хардаг л та. Бид нар ингээд бусдаар хэлүүлэхээр ойлгохгүй л дээ. Бусад хүмүүс чи ийм бэ, тийм бэ ингээд хэлээд одоо ялангуяа нөхөр нь их нартай хэлдэг байхгүй дутагдлаа. Чи ийм өрлөгөн, чи ийм сэтгэл хөдлөлөөр хандаад байна. Наа чинь болохгүй дээ гэхээр эмэгтэй хүн зөрсөөр хагаад хийгээд алдсныхаа дараа би чамд хэлээгүй юу гэдэг тохиолдол маш их. Тэгвэл яг энэ бүгдийг онцлоод 3 дахь хүн илүү хүлээж авах боломжтой гэр бүлийн харилцаанд шүү дээ. Тийм кейс байдаг шүү дээ. Тэгвэл өөрөө өөрлөгөө өнгөлөөр тестээр ажиллаж байгаа. Би ийм салбарт тохирох юм шүү. Би энэ салбарт л тохирох хүн байсан юм байна. Би угаасаа л ийм ярих чадвартай юм чинь. Ярих нь надад кайфтай юм чинь. Би энэ салбарт тохирох юм байна. Ийм салбарт. Би нөгөө карьер хөгжлийн төвийн тест өгчсэн байхгүй Франц тест. Тэрэн дээр ингээд миний байх салбаруудаа ойлгож авч исэн. Тэгэд ико сэтгэл хөдлөлийн удирдахаа бас ойлгож авч исэн. Дараа нь сая диск тест өөрийнхөө энерги тодорхойлох тестүүд өгж үзлээ. Тэгээд тэн дээр би Стив Джобс, Билл Гейтс энэ шиг энергитэй, бүтээлч энергитэй хүн байнга ингэж юмыг бүтээж шинээр санаачлахыг хүсч идэг тийм хүн гэдгийг ойлгож авч байгаа байхгүй. Тэг бол би ингээд маш олон санаа байх. Яагаад энийг араас ингээд энэ дундаа төөрөөд энэ одоо би одоо ингээд өөрөөр буруу сэтгэхэд энэ хүмүүс намайг ойлгохгүй байна гэдэг дээр бас эргэлзээд. Тэгэд өөрийгөө танин мэднэ гэдэг чинь энэ л байгаа байхгүй. Би ямар зүйл дээр ямар салбарт байх юм. Би бол тэр нөгөө нэгтлэн бодох модох салбарт хийж сууж чадахгүй шүү дээ. Ингээд ийм Иракцтай ярьдаг юм бусдаа хүмүүс төвтэй хүн байхт чинь юмны ард суугаал граб хийгээл ингээд сууж чадхааргүй юм байхгүй. Тэгэхээр давуу тал дээрээ төвлөрөөд илүү юм ачвал илүү амар штэ тий. Тэгээ магадгүй хүмүүстэй харилцах дургуй хүмүүс байдаг штэ тий. Зүгээр ингээд хүмүүс дээрснээс ганцаараа суугаад гараас нэг юм гардаг хүмүүс байдаг. Тэгвэл яг энэ давуу тал сул тал ямар салбарт байх юм гэдгийг бас онцлоод авъя. Дээрэс нь гэр бүлийн асуудал хаана байгаа таны амьдрал ингээ хичээгэлээдэг сайжирдаггүй амжилт байдаггүй. Тэгвэл зарим хүмүүсийн амьдрал нь зүгээр байж хат нь хүртэл ингээ дээшлээл амьдрал ингээ сайжраад идэг тэр бүх шалтгаан юу юм гэдгийг онцлоод ингээ өөрийгөө харчаар бүр илүү амар. Тэгээд энэ арга техникүүд туслана. За тэгээд нэг үлээ ингээ өндөрлж байна. Тэгээд өөрийгөө л таних мэдэрээ өөрийнхөө давуу тал сул тал
юунд авьяастай, юунд авьяасгүй, юу чадахгүйгээ мэдээд авчвал илүү амархан. Чадахгүй зүйлээ чадна гэж одоо яваадсан тул зөндөөд байхгүй. Яг хийгээд үзэхээр чадахгүй. Зүгээр толгой дотроо л ботцсон. Би чадна. Би энэ дээр энэ салбарт байх хэрэгтэй. Гэсэн чинь нөгөөх нь багаасаа ээж аав нь тийм хүн болорой миний хүү гэлцэн. Тэр зүгээр нэг дүр ээж болно шүү дээ. Миний хүү том болоо одоо охтуудыг жоохон багаас нь хэлээл миний охин модель болно. Өстө нэр гоё мисс болно гэл тий. Тэгсэн чинь тэр охин яг миссийн тийм өгөгдөл нь байгаа мó мэдгүй. Тэгээ багаасаа яг тэрэндээ итгэсэн том болоо модель болно гэв. Гэтэл яг өгөгдөл нь байхгүй бол тэр хүн цааш нь явахгүй шүү дээ. Тэгвэл заримдаа ингээл эмч бол гэл тий. Гэр бүлийнх нь эмч ахаар хүүхдээ эмч бол гэдэг. Гэтэл тэр хүүхд чинь яг эмч болох тийм сэтгэл зүйн онцлог байгаа мó. Яг эмчийн тэр дуртай юм дээр ажилдаа. Тийм ажилдаа 40 жил ажиллах тийм чадвар нь байгаа мó гэдэг тэр илүү төвлөрлөө фокуслол илүү амар юм бэлээ. Тэгээд салбараа олцохоор эргэлзээд байхгүй нэр дургүй юм хүчээр хийгээд ах шаардлагач байхгүй болчихно. За тэгээд энэ хөл аяг хүлээж авсанд баярлалаа. Тэгээд дараагийн лайвар болцъя. Дараагийн лайвар би нөгөө сөрөг дуу хоолоотойгоо яаж ажилласан техникийг гэд нэг бүрслийн яриг тавьсан. Тэгээд биднийг байн унтрааж идэг нэг сөрөг нэг төрлөг тийм дуу хоолой байдаг шүү дээ. Чи чадахгүй чи юм яа. Чи царамуутай. Чи дандаа юм гэдэг бусад хүмүүс өмжлөхөөс илүү тэр дуу хоолой бидний илүү зовоодог тий. Тэгээд тэрний талаар илүү гоё дэлгэрэнгүй нээлттэй ярилцах болно. Тэгээд бусад хүмүүсийн жишээн дээр тэгээд сэтгэл зүйн судалгаатай тийм зүйлүүдийг бас хуваалцах болно. За тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Эхлээд ойлгоорой. Тэгээд хүнтэй чин сэтгэлээсээ харилцаарай. Дүр эсгэж харилцаа бол хизээж хол явахгүй. Маск зүс харилцаа бол бүр хол явахгүй. Тэгэхээр та эхлээд хүнээс алдаа ирэхээс илүү өөртөө алдаагаа харах юм бол илүү амархан болно шүү. Тэг бүгдэнд нь амжилт хүсье баяр таа.